цэлэг ийм сайхан баян хангар байдаг. Он мондой дэжсэн арт түмний хүйс, онгон тансаг байр, далдийн нэгэн шүдэгцээ тэглээ. Дулан хан хурол нь Улан Баатараас 278 км, Сурадуас 26 км, далайн түмэн км шүүгүүд, эх газрын эрстэс уурайм сайм, орхмүй гэрэв болын билжир. Яахлаа уул бид амин хүн байдаг билээ. Уула сан төрж, ууландаа шингэдэг хорин. Тэгээч уулсынхаа төлөө, зон олныхон төлөө, дулаанхан хороо, улам өнгөжин тэлж байна. Өвөг дээдэс минь сүслэн хайрлаж, өдгөө бидэндээ хүлээлгэн өгсөн баян хангай, дулаанхан уул минь, голын сайхан ерөө, цинхэр хадаг мэт ургахнаар нь дунран хөөрн харагдана. Солим удирдагч сквадрын хамтран тэмцэрч, манай төрийн ахмад зүтгэлтний нэг агсан партизан Гомцингийн төрж өссөн. Мод дамжуулах баазын анхны тул тавилдсан ахмад маань энд уран цугларч. Одоогийн өмнө залуу насныхаа эд хавыг гайхуулж, модны үйлдрүүдийг барилгын мод материалаар хангаж байсан юм. Орон цагийн салхинд хадуудсан ахмадууд маань жилийн эргэн өг. Манай хороо 1961 анх байгуулагдсан. Энэ шууд 1981 онд асуудал тавиад тэгээд энэ шамраас салж үйлчилж исэн байхгүй юу? Энд шамар байжгаад тэгээд оноос бие даасан хороогоо тогтоол гарч энд газар нутгийн зааж өгч ингэж хийсэн. Манай үлдэр анх байгуулагдсад энд ер нь тусдаа урдны байгуулгын төр өгт байгаагүй. Дээд цэвэмтэн гүр байгаа. Тэрний хажуу талд энэ хөх наач хийжсэн. Тэгэл бид нар чинь доошо орж ирээд тэр Багзаафынгийн хойлтой хөрчиж буусан. Тэгэхэд манайханд дөрөнгө гэртээ хажуу талд нь нэг 50-60 ажилчтай 30 бор сигэр 2 амбар барьчихсан. А зөвлөлтийн мэрэгжилтэн Арниушхан, Нярвун, Тарцсан Аюуш гэж юм байсан. Тэгэл жинхэнэ эхэл алгоолнт нь тавигдсан. Ийм догондор өвс ургам хөдөөгийн ерөөсөн маш өндөр ургацсан машинаар мод очираад манз буулахад ялаа шумтээ. Тэгээд дөрвөн хүн дээр нь гараад хоёр хүн ялааг нь хөөж ийдэг, хоёр хүн зэн авч идэж ийдэг яаж. Тэгээд мод өөрийнхөө мод очирсан 4 метрийн гойл очирсан машин болоод ингээд зогсчхоод буулгаад модоо буулгачаад эргэл хажуу талаас нарахад л ерөөсөн хаана ч юу мод нь чарагддаггүй машины ний ардалд очиж ил 2-6 зам харагдахаас өөр юм байхгүй. Тэгээд энд чинь багшийн сургуулийн оюутнууд 6 км-ийн төмөр зүүн тавихаар доод ерөөртэн тэр одоо тэр тооч доороос хойш нь эхэл тавьж ирсэн. 5 сарын 25-нд би энд ирсэн. Тэрнээс хойш одоо 33 дөрвөн жил болж байна. Усаар барилгын модон дутагдалтай учраас барилгыг модоор хангах үүднээс энэ үйлдэл байгуулагдсан. 150 км модоо урсгад хагас уулын гол 90-оор. Тэгээд тэрөөний чинь задгаа урсгаад
трактор машинтай ингээл богоор урчвал явган нургад товарч боочха саллаж тэн дээр хүүгээ дэвсрээ тавьчаад явдаг газар байсан. Иймэрхүү байдлаар л гол ажил маань эхэлсэн. Тэгээд энд энэ их бол ерөөсөө энэ орон нутгийн Сэлэнг аймгийн Харья газар байх гэж бодож исэн дутан учраад тэгэхэд энэ хүн биднийх бол тэр гүүрний ажилт байсан. Энэ хүн л одоо нутгийнхаа юу гол юугаа бас ярих байх л да. Болдонгой. Сэлэнг аймгийн орхон хямар сумын 7 дугаар үгийн нутгаа энэ. А бомдын дээ өссөн дээ газар да Дулаахан гэдэг уул да энэ. Ийм л юм да. Тэгэхээр энэ Тэрэмбэлт багшийг агшиж байхад одоо сурагч байсан баясгалан дарга байна. За вадал центргээл одоо ер нь нэлээд хэрэг байна. Одоо жоохон байсан баясгалан дарга одоо төрийн захиргааны дарга болчиход байж байна шүү дээ. Тэгэхээр энэ бол их л сонин түүхтэй сайхан асуудал гэж би бодож байна. Сарын 16 дугаар тогтолоор ирээдүйд гисэн модыг усаар 150 км урсгалан авчирч төмөр замаар тээвэрлэж модны үйлдвэрүүдийг барилгын модон материалаар хангах зорилгоор модонжуул бааз байгуулах шийдвэр гарчээ. 1966 оноос эхлэн уснаас мод гаргах ажлыг механикжуулан B22 мод татагч 360 кВт-ийн хүчин чадалтай Шкод станцыг дулааны үйлрэлд ажилуулж эхэлсэн бөгөөд 1963 он гэхэд ийм байлан татагч 6 секцийг бүрэн ашиглалтанд оруулж уснаас мод гаргах ажлын 60% механикжуулсан боловч вагонд мод 12-оос 10 хүн мод олсоор татаж ажилладаг байлаа. Одоо мод дамжуул баазын хэмжээ жилээс жил дөрвөгжин шин цех дамжлагууд ашиглалтанд орж модыг туушаар автомашинаар тээвэрлэн гар ажиллагаа механикцнаар хөдөлмөрийн бүтээмж 2 дахин нэмэгдчихэ. Панерин гуалин, нэмгэн банз зэрэг чанарын алтан медальтай дөрвөн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. Модны үрцгийг уурын зуухан зах банзыг 1.5-аас 2 метрээр дахин тайрч дугуй хөрөөгөр захлан цэвэр банз гарган ашиглах тоосгоны тавиур, барилгын шаврын дранг, хөдөлмөчтийн өргөн хэрэгцээний сандал ширээ зэрэг зүйлийг үйлдвэрлэж байна. 1964 оноос вагонд мод ачих ажлыг автокранаар гүйцэтгэх болсон нь даацыг 34-50% ахиулж хөдөлмөрийн бүтээмж 10% нэмэгдлээ. 1973 оноос газуул кран КТУ-75-ыг ашиглаж хөдөлмөрийн бүтээмж 16% нэмэгдүүлсэн байна. Одоо мод дамжуулах бааз жилдээ 70 мод хүлээн авч түүнийг боловсруулахад хагас автомат шугам 2, 50-30 тонны даацтай байшин болон гүүрэн кран 8 ажиллаж 150 мянган шоуметр модыг вагонд ашиглав. Жилдээ 12 мянган төсмөл
рамтавгүй үүнийг хангах гурван шугам ажилладаг. Хамжуул хаз одоо 85 төгрөгийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж 4.8 сая төгрөгийн борлуулалт хийж, Сүхбаатар, Улаанбаатар хотын модул усгнаад зэрэг 13 байгууллагатай аж ахуйн гэрээгээр гуайлан зүсмэл нийлүүлдэг юм. Улсын анхны цавчсан ашиглаж модны үзүүр хаягд хэсгээр чанар сайтай технологийн цавчтас үйлдвэрлэж экспортод нийлүүлдэг болсон юм. Энэ бүтээгдэхүүн 1987 оноос чанарын нэгдэд орж алтан медальтай болж юм. Энэ сайхан өдгийн хөдөлмөч хорооныхны уул шиг сэтгэлдээ биш. Энэ л их улсын оймод, өвс сургамал, цэцэг чулуу бүхэн урам хайрлан. Зөвн олонд нь уул шигэ төвшин, уул шигтэй юм. Уул шиг их бүтээлийн өмнө сүд юм. Газрын улс эрдэнэт хүмүүний сэтгэхийн туйл гоо сайхны тансаг мэдрэмжин их болог байдаг. Дэгдээх насанда хөлний цөнгүйж аваад бэлийн хөвчлөнд нь бүдрэнхэн явагдаж эршүүдгүүдэд зоримог чанарыгч өөр нэмгэн уян зөөлн сэтгэлийгч уулнаас завлан авсан буянтай буурал бэрэн лагван амьдрал энэ уултай сашгүй холбоотой. За манай энэ бол 28 төрлийн мод ургаж байгаа. 28 төрлийн 28 төрлийн модон дотроос одоо энэ гүйлс гэж. Энэ гүйлс бол зэцэг 10 хоногийн дараагаар одоо ийм үр гарч ирж байгаа юм л да. Энэ үрийг одоо хураагаад авахд барийн хүртэл хийж идэж болно. За энэ уулан дургаж байгаа моднуудын нэг онцлог нь бол чулууны дотроос, чулууны завсараас ургаж байгаа. Чулууны завсараас ургаж ирсэн мод ийм амьдралыг туулсан байгаа юм. Энэ харахгүй үндс нь бүдүүлч чадаагүй байхад нь хүчтэй салхи ирээл унгаа ичсэн. Энэ бол Дулаа хаан уулыг байгаль өөрөө ийм завгаар гаргаж ирсэн. Энэ уулын маяг. Холимого холилдож ургасч гисэн нь одоо энэ хоёр өөр хаг ургасан нь холимого гэдэг нь харагдаж байгаа. Энэ баг Дулаа хаан, тэр их Дулаа хаан хороолол он дотроос ургаж байгаа мод иймэрхүү амьдралыг л туулж явах юм да тийм. Энэ аршааны хонхор. Эндэл хонхооч гсэн яг л аршаан урсж байгаа газар шиг маягтэл ингэж болгож өгсөн сони юм байгаа юм бол. Энийг туулаад буудлаа гэдгийг. Энд ирсэн усууд бол энэ дээр
гардаг. За тэрнийг л бол цэдэн жугаа шүү дээ. Тэр гизүүн нэртийн талбай гэж яа гэж ингэж нэрлсэн тийм төвхтэй юм да. Гэрэнлэгэн уран гар уучин ухаанаар амилсан үлгэрийн юм шиг нүцмэр гадаа дотоодын олон цум тойрон аялагчдын үдийг улааж зүрх сэтгэлд нь мөнхрөн үлдсэн юм. 500 гарын ариун баялаг тансаг үзмэртэй энэ уулын музей байгаль орчныг хамгаалах, түүнийг бишрэн шүтэх, өсөр үеийн хэн боловч гоо сайхны гайхамшигтэр баялаг эхийг хийж үтээх этгэл хүчийг өвөрлөж буцдаг юм. Манай дулаан хааны байгалаас заагдсан гайхамшигт сайхан эрдний зөөлөд энэ аршаан байгаа юм. Дулаан хааны аршаан. Энэ аршаан болоод эдгсэс дулс өнөө хотоодны хясалтаа баг хүнд бол сайн хүнд бол ихсэгдэг гэж эмчнэр зөвлөдөг ийм л аршаан байна. А шинжлэх ухаан сэтгүүлд бол 60 хэдэн онд бичсэн жанчуулынгийн аршаанаас хоёр найрал гараад дутуу. Ийм л аршаан. Ингээд манай энэ аршаанд бол гадна татнаас олон хүн ирдэг. Сэн хүн болоод эмзэгт аваач эмчилгээ хийдэг ийм одоо аршаан байгаа юм да. За одоо ийшээ бас нүдний аршаан байдаг энэ хатан нийнд. А тэгээд хаваарийн улсууд ирж байгаа юм л да. Жуулчлаар ч ирж байгаа. Одоо гадна татны гадаад орноос ч улсууд ирж үзэж энд аршаанд бас ундаалдаг. Мөнгөн саашиг асгаран буух болор тунгалах яруу айзамд уулын харьяа бөргөөг удаан сонсох юутай сайхан. Асгар хангайн ноён шавх хориглыг ширтэн байгалийн тансаг сайхныг бийсэн. Энэ сайхан нутгийн хөдөлмөрч зон уулны хийсэн уул шиг бүтээлийг хэмчхэн аргагүй. Арцны өндөр шингэсэн зөөлөн сэвшээ сэвэлсэн газар нүрийг илтэн. Дулаан хаан химээх нь өвгөд дээдсэн минь эртнийс нааш хайр гэж ирсэн зүүдний сайхан уул эзэн Чингис богдод урсах нь илүүдэхгүй гэсэн юм. Нүдний өмнө хамаг сайхнаа дэлгэх үүл манан хахаас өрсөн үлгэрийн мөнгөн уулынхаа дүрийг дулаан хаан чууд зүрхэндээ тээж явдаг юм. Thank you.
дуланхан хурууны иргэд байгаль орчныг хайрлан хамгаалах сайхан хүслээр жигүүрсэн хөдөлмөрч ажих хүйж хамтал юм. Тэдний нэг нь сумын депутат Үлзий Баярих юм. За би анх 1959 он дулаан хааны мадамж болоод ирсэн. Яг л одоо үст ажиллаж байна. 1974 онд энд гарч үрчилсэн 3 хүүхэдтэй. Надад энэ баг хэмжээнд туслах ажих үйтэй, хэдэн хонь хүртэй, ямаатай, хэдэн дахиатай, үхрийн үдний хэдэн модтай. Энэсээ бол одоо жилд нэг 4 литр үхрийн үд авч байгаа юм. Энийг амьдрах үйтэй хэргэлдэг. За бас мөн ногоо тарьдаг төмөс, сонгон, помидор, эднийг бас туслах ажих үйтэй. Төмсийг бол одоо тарьснаас нь хойш идчээр байгаа л гэж ямар ч гэсэн 3-4 шиг одоо төмс авч байгаа юм. За анх энэ зовцогдөр хүрсэл буусанаас бухта тарьсан мод байна одоо ингээд ийм өндөр бол өвгөж ирч байна. Миний нас өдөрч гэсэн одоо нэлээ ахиж байна. За энэ жил одоо үхрийн үдний мод нэмэд тарьсан, чацаргын бот тарьсан, өөрөлдөгний мод нэмэд тарьсан. За амбулийн хувьд бол одоо 8 хүүхэдтэй. Одоо төрүүчийн маань хүүхдүүд тусгаарлаад одоо амбул маань одоо 24-5 хүрч байна. А зуны захирагт өвчиндээ сууж биднес сайд суугаа гэж ярилцаж хөөрлөлдөг юм ач хүч нартайгаа. За өвлүүлийн байшинд одоо амьдрал сууд иймэрхүүл амьдралтай байна. А дудаан хаан нутг маань бол өгөө өштэй сайхан байгалийн баялаг ийм л газар нутг. Дуланхан хурлынхан үхэр адуу гахай явсгэж 3.5 гаад төмс хүнсийн ногоо тарайлж жилдээ 2000 литр сүү, 4000 литр хариг, 26 тонн төмс хүнсийн ногоо, нэг өндөглөгчөөс 150 өндөг авч ажилчин албан хаагчд болон хүүхдийн байгууллагын нийлүүлж байна. Мянгасын зүүн найн долоонд уурын халаалттай гахайн дулаан барьварж ашиглаж эхэлжээ. Мянгасын зүүн 60-ны хичээлийн жилд анх дөрвөн бүлэгтэй баг сургууль байсан бол 1965 онд дунд сургууль болон өргөжсөн юм. 16 бүлэгтээ 450 гари сурагчтай 30 багштай. Нугын цэцгэн дунд нь өнгөрөөж, улмийн бэлтэн төрж өссөн бяцхан хүүхдүүд дугаан бүжгэн хийж байна. Дулаан хаан өсөр үе хүүхэд багчуудын дотоод сэтгэл ин хүүрнэл эх шиг яруу дуулах билээ. Биеийн эдис хөвч тайгын нэгэхэн сүрлийн хуудаан түшиж эх мөрсгөлд ард улныхаа ачааг дэмэлцэж яваа өр хүүхдүүдийн маань алдар нэр дулаан хаан уулынхаа цоройтой хамт цоройтож Усаа махтан дуусан хүүхдүүдийн маань мэлми батуршиж сайн үйлс дэл